Энэ бүгжийг бодъё л доо. Ингээд баахан алтан дунд ингээ хайчих юм бол энэ юу ч. Энийг шавар дунд хайчих юм бол ганцаарх нэг л. Тэр би шүүх цагтаа яаж хийцээ. Хоёр, нэг, нэрээ. Намаг Пүрүдэржийн дэлгэр үер гэдэг. 78 он төрсөн морь жилтэй. Ээж аав маань болохоор гэр бүлээрээ удам дамжсан хуульчд байсан болохоор хуулийн талын хүн болох сонирхолтой байсан. А миний өөрийн хүсэл эрмэлзэл болохоор урлаг руу тэр дундаа кино урлагт татагдцсан бас ч 10 жил байхасаа л ингээл кино зохиолмохоор оролцдог. Тэр үед ч одоо нөө видео кинонууд их дэлгэрчээла бидний үед чинь. Тэгэл нөө Брюсли, Ван Дам эднэрийнхээ үзэл ер нь кинон урлаг руу орох сонирхолтой болсон байсан. А яг 10 дугаар анги дээр яг эцсийн байдлаар ингээд яг эргэлзээний дунд явж явахд бол одоо манай Синг дэрж найруулагч надаас нэг ахалтай яг мандитлын курс гэсэн. Намайг яг 10 дугаар ангид байхад 1-р курсын хүүхэд нэг электрон жаал шиг буржгар үсттэй хүүхд ирээл нөгөө 10 жилийн урлагийн үзлэг бэлдүүлэх гээд тэгээ ирээд анх ингээд тэр чи одоо урлагийн сургуулийн том оюутан нөгөө бид нар чи ингээл ийм ийм ямар гоё юм бэ гээл мань хүн бол бүр амтлуулсан гэж хэлж байна. Чи манай бэрс рүү орооч гээд танаа бэрс чи яадгийн соёл урлагийн сургууль гээд том сургууль байдг юм уу гэдэг гис чи манайх чи хоёр мэрэгчлэр төгсгдөг найруулагч жүжигч хос мэрэгчлэлтэй. Тэгээ би ерөөсөө өөр сургууль сонгоогүй янз бүрийн юм баахгүй ерөөсөө Бэрс гэдэг сургууль руу орно гэл. Тэгэл энэ сургуульд ороод сайн багш нарын ачаар тэгэл суралцаал төгссөн. Кино урлагчин өөрөө бол маш хүчтэй урлаг юм л да. Хүчтэйгийн хэрээр бас маш олон хүнд нөгөө нэг нөлөөлж чаддаг. Тэрний хүч одоо тэрний өөрийнх нь онцлогийг бол хэлж барахгүй юм. Тэгээ маш олон урлагийн нийлэмл байдаг. Тэгэхээр хүний сэтгэлд илүү хүчтэй хүрдэг. За дурлын гэмтэргээс хаш би бол бас одоо энэ триллер, тэгээ мистери гэдэг юм уу энэ жанр руу гэмтэргийн энэ төрөл рүү бол төлхөө хийж ин л да. Яг хуу одоо драмын кинонууч би. Тэгтээ яг сонирхол бол гэх юм уу дуудлага бол ерөөсөө энэ жанр руу байдаг. Энэгээр өөрийнхөө ертөнцийг, өөрийнхөө үзэл бодлыг, өөрийнхөө үйл явдлыг бодсон тийм үйл явдлыг үзэгчдэд энэ жанруудаар хөрөх юм гэсэн гэж илүү тэгж төлхөл явж байна л да. Жил болгон яаж иж байгаа 48 цаг олуулсан кино наадам байдаг. Тэрэнд оролцдог манай гурван бүтээлч зарим нь бол тэр кино наадмын агуулгыг ойлгодгоо юм уу, ойлгохыг хүсдэг юм уу, эсвэл энэ хүүхдийн наадам гэж үздэг юм. Энийг юм орол дандаа юм шагнад авчихдаг. Би тэднэрт үлгэрлэх ёстой шин. А тэгээ хоёрдугаарт би ямар ч боломж гарсан үнтэй ч үнгүй ч вэ? Тэр чинь 48 цагийн дотор хийх ёстой байхгүй юу? Нэг групп бүрдүүлээд. Ийм боломж 48 цагийн дотор кино их боломж байхад би ягаад ухрах ёстой юм? Яаж гэл би хийн? Би өөрөө бас харьцангуй ингээд нэг юм юу гэдэг чинь одоо хичээлийн лекц мэгцэг хүртэл ингээд дарамлаар бичдэг байхгүй анханасаа ингээд бичмэл бичгээс илүү ингээд дарамлаар ингээд гоё бичдэг гэж хүн хэлсэн. Тэгээ тэр нь ингээд дарамл үсгээр мөртлөө ингээд нэг хурдан лекц бичгээр ингээд нийлүүлээд нэг тийм сонин хэлбэртэй бичгтэй болсон. Тэр үуч 16 нас үрээд нөгөө пассворд авах хэрэг заавал гарын үсэг бичигдэх ёстой гэдэг одоо хүн болж байгаагаа илэрхийлэх нэг тийм нийгэмд нэг илэрхийлэмж өөрийн лого тавлах гэдэг шүү дээ. Тэр үед би бол айгүй их ач холбогдол өгч хичээсэн юм байна. Одоо бол зарим хүмүүс бол ингээд сурснараа ингээд нэг бичээд өнгөрцөн байдаг. Би болохоор тухайн үед гарын үсгийг одоо энэ суутай хүмүүс, том хүмүүс те яаж ингэж бичдэг юм. Тэгээд тэр тундаас Наполеоны гарын үсгийг сонирхож их уншиж ирсэн. Мань хүн ингэж ялж бадарч явж байхдаа ингэж бүхсийг төгсгөлийг дандаа дээш нь цацдаг. Тэгээс үлдээ ингээд ялагдаад нөгөө нэг одоо ялагдсан юм юм дээрэ бичихэрэг гарын үсэг нь баг харагдхаа байгаад ингээд тэр үний эмоциг илэрхийлж шээ. Одоо бол миний гарын үсэг сүүл нь бол дандаа тийш яваа.
Тэгэхээр өөрийгөө бас их хэмжээндээ ингээд л амжилтаас амжилт руу явж байгаа л энэ залуу уран бүтээлч гэж бодож байгаа шүү. За яг хөө хит залуу бол биш. Тэгтээ би залуу. Уран бүтээлчүнд бол эрэл хайгуул, сэрэл мэдрэмж гэдэг хамгийн чухал юм шиг санагддаг. Хүн гэдэг амтай өөрөө ингээ хөгжиж явж байхдаа энийг байгаль дэлхий дээр юу бүтээгээд тэр нь ямар амархан алга болдг юм бэ гэсэн нэг тийм одоо сэрэл мэдрэмж төрсөн. Хүмүүний дотор, дотрын дотор хүйтэн цаочтой хөх авдар байдаг. Тэр авдрыг нээгээд үзэхэд хүн бүхэн өрөвдмөр байдаг. Би энэ шүлгийг уншаад нөгөө нэг Архимед хэлдэг биз дээ, Эврика гэдэг шиг олцсон баг. Оо би хүнийг онгочих юм байна. Энэ хүний доторх энэ хөх автар дотор юу байгааг нь онгоох юм байна. Тэгээд нөгөө нэг хавтгай юм дүр бичгийг ерөөсө боддог. Хавтгай үйл явдал бичгийг боддог. Ягаад хавтгай биш гэхээр хавтгай гэдэг чинь заа юм дугуугаар бодъё л доо. Тэгэнгүүт сайн дүр гэж ярьдаг бид нар манаатлын дүр гээл. Муутлын дүр, эсрэг дүр гэдэг ч юм уу. Хүн болгон ямар тухайн нөхцөлд ямар байгаагаас болоод бүх юм нь өөрт нь багтчих идэг байхгүй. Бурхан нь ч байдаг, чөтгөрн ч байдаг. Ийм бөөрнгө байхгүй хүн чинь өөр юм. Тэгэд тухайн үйл явдал дээр аль хэсэг нь гарч ийн гэдгээр нь бид нөгөө Канон сарангуутаа эсрэг үйлдэл хийж байгаа эсрэгдлийн дүр гэж. А тэгээд тэр бөмбөрцөг тэр дүр бөмбөрцөг байх тусмаа тэр кино баялаг одоо 3D тийм ийм байх тусмаа орон зайтай байх тусмаа чадалтай хүчтэй тэгээд сайн кино. Хүн өөрөөсөө ухарч болохгүй, бууж болохгүй, төвшнгөөсөө. Аа энэ бол нэг халтуурдна гэж ярьдсан шүү дээ. Аа энэ бол юм чинь ингэсийг хийчин. Энэ бол миний бол юм гэж ингэж уран бүтээл дээр хоёр гараар ажиллаж болохгүй.